Монголдох их хөлөгний уламжлалыг хадгалах төв. Иргэдэд сэтгэлийн боловсрол олох үе шаттай харилцан уялдаатай сургалтуудыг явуулж байна. Бид их хөлөгний уламжлалыг хадгалах олон улсын санг үүсгэн байгуулагч Төвдөн Ишл Ламтан болон сангийн номын тэргүүн Төвдөн Зоппа Эренбүүч нарын дэгийн дагуу бурхны шашны богд зон хувийн ёсыг баримталдаг юм. Манай төвд бурхны шашны анхан шатны мэдлэг олгох бурхны шашныг танин мэдэх үе цуврал хичээл тогтмол явагдаж байна. Мөн агсан төвчний хичээлүүдийг буддийн гүн ухааны гэвч цолтой багшид зааж байна. Мөн бясалгалын хичээлүүд явагддаг. Бясалгал бол сэтгэлийг эерэг сайхан бөгөөд үнэнд дасгах, сургах үйл ажиллагаа юм. Бясалгал нь сэтгэл болон бие махбодийнхон эрүүл мэндэд анхаарал тавих нэг онцгой арга бөгөөд бидэнд байдаг заяагдмал чадвар. Бясалгалын хичээлд хамрагдсанаар бие махбодийн хувьд дархлааны систем сайжирч, цусны даралт тогтворж, зүрх судасны өвчнөөс үрдэжлэн сэргийлэн, стрессийг багасгах, өвчний үйл явц өвдөлтийг сааруулахад тусална. Сэтгэл болон сэтгэл хөдлөлийн хувьд төөргөдөл, сэтгэл зовнил, сөрөг бодол, сөрөг хандлагыг багасгаж, өөрийгөө ойлгох, төвлөрөл болон анхаарлыг нэмэгдүүлэхэд туслах бөгөөд үүний үр дүнд илүү эерэг хандлагатай, өөдрөг, тайван болсноор бусдыг сонсож, эрүүл харилцаатай байж, ажлын бүтэмжийг сайжруулах боломжтой болно. Йогийн хичээл. Энэхүү йог нь амьсгалын дасгал, сунгалтын болон бусад сонгодог хөдөлгөөн, алжаал тайлах дасгалуудын тусламжтайгаар бие болон сэтгэлд нөлөөлж, амьсгал, бие махбод, сэтгэлийн хоорондын зохицол, махбодуудын тэнцвэрийг хангахад тусалдаг.